Ишүүд бол бас нэлээд олон талаас нь ярьлаа. Энэ засгийн газрын хэрэглэх газрын дарга байна, сайд нар бас байна. Ер нь бол энэ салбар дээр гарсан саяны энэ алдаа ерөнхий сайдын оруулж ирж байгаа энэ асуудал дээр бол зөвхөн сайдд нь хариуцлага тооцох биш. Яг тэр асуудлыг хариуцж ирсэн хүмүүсд нь үргэлжлүүлж энэ хариуцлага юм нь бол тооцоорой. Орон нутгад энэ юм нууцсан задарсан байгаа. Тэгээд 40 мянган хүүхдийн ирэх ашиг хохирсан байгаа. Тэр хүүхдүүдийн ард байгаа эцэг эхчүүд одоо энэ сүүлийн хэдэн өдөр ямар одоо байдалтай байгааг энд бол ус үнэлт өгнөлт өгөх хэрэгтэй. Тэгээд одоо тэр холбогдох одоо удирдлагууд дээр нь орон нутгийн энэ асуудал хариуцсан хүмүүсд дээр нь хариуцлага тооцох нь зүйтэй гэж их хурлаас бол зориуд анхааруулж байна шүү. Ер нь бол одоо цаашдаа бүх шатнд энэ хариуцлагыг чангатгах, сайжруулах тал дээр бол анхаарч ажилламаар байна. Бид нар хариуцлагын тухай ингээд ярьдаг. Тэгээ яг хариуцлага ярих болох дээр зэрэг л бас л нэг ингээд зөөлрүүлдэг, бас л нэг аргалах гал байдаг. Ийм байдлаа бол одоо ойлгох хэрэгтэй. Үнэхээр хариуцлагагүй байдлаас болж ямар их одоо хохирол бий болж байгаа мөлий. Энийг бол бид нар бас тодорхой мэдж байгаа зүйлүүд бол биш шүү дээ. Тийм учраас бол зөвхөн засгийн газрын гишүүд биш. Засгийн газар өөрийнхөө байгууллагуудын хүрээнд, орон нутгийн удирдлагууд өөрийнхөө удирдлагуудынхаа хүрээнд ямар одоо ажил асуудал хохирч байна уу? Тэр одоо хэмжээндээ бол хариуцлагыг тооцож, чангатгах, өгсөн үүрэг даалгаврынхаа биелтийг эргэж сонсдог, биелсэн биелээгүйгээр үнэлж дүгндэг, ажлаа дүгндэг ийм юмыг бол одоо бүр хөвшил болгомоор байна. Өнгөрсөн 4 жилд бол энэ байдал алдагдсан. Тэгээ энэ эмх замбраагүй байдал чинь одоо үргэлжлэх гээд байна. Энийг одоо дасан зогсоох хэрэгтэй. Энийг дасан зогсоож байж тэгээд энэ төрийн ажил зэгцтэй, журамтай цаашаа одоо явах ёстой.